Налах дүүргийн нутаг дэвсгэр тайч харихны биелд нүүдэлчин дэлхийн соёлын фестивал амжилттай болж өнгөрлөө. Наадмын талбайд 3 өдрийн турш зочид гичэд хүн зон илбэг байж үзэх дуулах сонсох зүйлтэй байлаа. Өнгөрсөн жилийн нүүдэлчин наадам 620 хөтөлбөртэй байсан бол энэ жил 780 хөтөлбөртэй болон өргөжчээ. Мөн Орос, Албани улс, Камбож, бүд найрамдах Герман улс зэрэг 16 улсын зочид төлөөлөгч өвлөн уламжлагчид өв соёлоосоо танилцууллаа. За, Баян Хонгорын аймагт одоо дуутай хороо үлэн одоо 400 жилийн өмнө өвссөн түүхтэй байдаг. Өөрөөр хэлбэл Сайн Аюу аймгийн Дайш онгийн хөшөө. Өнөөгийн Баян Хонгорын аймгийн Баяуа Эрдэнцөгт Баацаан Адуутын Аржарган Тэнгол Арангай аймгийн Булган сумын Туглуургаатай таван сумын ийм нутаг уудам нутгийг хамарсан ийм энэ нутагт хөгжиж дэлгэрсэн ийм юм аа. Тэгээд энэ дуутай хорог бол одоо хоёр төрлөөр гаргадаг. Би бол одоо 2011 оноос хойш энэ дуутай хорог судлаж хойч үе залуучуудаа сургах, өмүүжүүлэх, за түгээн дэлгэрүүлэх ийм байдлаар одоо энэ бие тус үеийг өвлөн авч явна. Дэмбэ бол 10 хоронд гаргадаг, аялгуулж гаргадаг. За, дуутай хор бол 20 хоронд гаргадаг, аялгуу ахгүй. Одоо асар түргэн 1 секундийн дотор энэ хүн одоо ямар хоруу гарах вэ, би ямар хоруу хэдэн хоруу гарах вэ, тэгээд нийлбэр дүн хэд болох вэ, дараагийнх нь гээд ингээд давхцуулаад асар төргөө хугацаа сэтгэн бодох чадварыг их хөгжүүлдэг, тоо бодох чадварыг хөгжүүл. We are fabula. Пайк гэдэг хөгжмөө Германы хуучны энэ хөгжмөө тайллуулад явж байна. Сүүлийн 50 жил буцаж сэргэж энэ хөгжмөө гаргаж ирсэн. 1500-аас 1800 онд энэ хөгжмөнд тоглогддог байж байгаа. Тэгээ тэрнээс хойшоо мартагдсан. Тэгээ энэ бөмбөрүүд байна. Энэ болохоор bagpipe гэд уттай үлээвэр хөгжмөн. Бүр дундад зууны үеийн хуучны Германы энэ хөгжмийн зэмсэг нь ер нь одоо энэ барьсан байгаа тань яг адилхан байдаг. Фестивалын энийг болж байгаадаа маш их бахархалтай, баялалтай байна. Маш их нөхөрсөг, ихсэг байгаа. Маш их баярлаа. Дэлхийн соёлын фестивалд 21 аймаг нийслэл хотын оролцогчид дотоглон нутаг нутгийн ардын язгуур урлаг, зан үйлийн үзүүлэх тоглолт хийж гар урлалын үзүүлэнгээд дэлгэсэн юм. Хэдийгээр хур бороо ихтэй байсан ч арга хэмжээ өргөн дэлгэр сайхан болж өнгөрлөө. За, өмнөх жил болохоор манайх шилдэг аймаг шалгарч ирсэн. За, өмнөх жил манайх Ламингигийн нутаг гэдгээр алдартай. За, Ламингигийнхаа хувсан талын жинсний үлгийн нутаг болохоор өмнөх жил болохоор яг Ламингигийнхаа бүх одоо үс хоёул ламын бурхан шашны үс хоёул ямар байдаг вэ гэдгийг үзүүлж ирсэн бол энэ жил болохоор яг манай Баянгор аймаг 98% нь халах үндэстэй амьдардаг. Тэгэхээр халах үндэстэн ямар хөрөнгө найрыг хийдэг юм, ямар зан ажилтай юм, тийм ямар онцлогтой юм гэдгийг өөрөө харуулж байгаа. Өөрөн жил болон бас наадмын маань сонирхолтой байх үднээс манай аймаг орон нутгууд ч гэсэн бас нэлээд ажилдаг. Одоо энэ 7 соёлын бүтээсийн 7 айн сав 300 төрөл зүйл энэ бол үнэхээр бас арын өв соёлтой Монгол улс. Тэгэхээр тэр хэмжээгээр л бас аймаг орон нутгад ч гэсэн бас энэ их өвлийн төрөл зүйлүүдээс хамаардаг. Тийм утгаараа жил болгоом бас тодорхой өвүүдийг онцлоод ирээд байх бүрэн боломж манай аймагуудад байдаг. За, ерөөхдөө бас мэдээж бас нэлээд дэлгэрсэн тийм өвүүд байдаг. Бас жоохон орхитгоод байдаг өвүүд байдаг, тийм. За, бүр одоо жисаалтаар бидэрт оруулсан яаралтай амгалах хөстөө ч өвүүд байдаг. Тийм учраас манай одоо цохон боологчдын зүгээс аль болох тийм ховордж байгаа яаралтай амгалах шаардлагатай өвүүдэ төлхөө оруулж иржээ. Үзэх харах сонсох зүйлтэй өнөр Монголын түүхийг нэгтгэсэн нүүдэлчин дэлхийн соёлын фестивал жил ирэх тусам хүрээгээ хилэн өргөжж байна. Монгол улс энэ фестивалыг 3 дахь жилдээ зохион байгуулж байна. Энэ жилийн наадмаар яаралтай хамгаалах шаардлагатай соёлын бит бус үеийн 7 ай савын 362 төрөл зүйлийг 21 аймгийн өвлөн уламжлагчид сурталчилсан таниулж, язгуур урлагийн тоглолт, гар урлагийн үзэсгэлэн, уламжлалт уралдаан тэмцээн, спортын үзүүлбэр, соёлын бүтээлч үйлдвэрлэл, уламжлалт хоол хүнсний үзэсгэлэн худалдаа дэлгэсэн байна.